Аа сайн байцгаана уу? За өнөөдөр суралцсан нийт зориулсан нээлттэй онлайн хичээлийн дөрөвдүгээр хэсэг болох багшлахуй гэсэн хичээлийн талаар танилцуулъя. За манай шинжлэх ухааны технологийн сургуулийн нээлттэй боловсролын төвийн эрдэмтэд багш нар мэргэжилтнүүдийн бэлтгэсэн энэ хичээлээс та бүхэн багшлахын талаар тодорхой мэдлэгтэй, тодорхой мэдээллийг олж авах болно. Ер нь багшлахын гэдэг нь бол сургалтын хөтөлбөрт тусгацсан хичээлийн агуулгын хүрээнд багш нь өөрийн мэдлэг, хуримтлуулсан туршлагаа оюутан сурагчдаа хаваалцахыг илждэг юм а. За, Америкийн зохиолч Уильям Варт гэдэг багшийн тухай ингэж хэлсэн байдаг. Дунд зэргийн багш нь бол хэлж ярьдаг. Сайн багш бол тайлбар. Намдаг багш бол үзүүлж харуулдаг. Агуу багш бол бусдын сэтгэлийн галыг дүрлзүүлдэг гэж. Ингэж багшийн талаар бол хэлсэн байна. За, манай орны аль ч төвшний боловсролын байгууллагад өнөөдөр тавигдж байгаа нэг чухал толгойдсан асуудал бол багшийн хөгжлийн асуудал юм аа. Эртний сургуулийн багш нар бол өөрийн мэргэжлийн салбарт хамгийн шилдэг эрдэмтэд байдаг бөгөөд харин оюутнд хичээл заах арга барил, суралцсан онолын талаар тэр өөр бэлтгэгдсэн байдаггүй юм аа. Тийм учраас багшлахын ухаан, ур чадвар, урлагийн эзэмшил энэ хичээл тус төхөн үзүүлэх болно. За, педагог буюу сурган заах арга зүй, дидактик, дэвшилтэт, шинэ гэсэн гурван хэсэгт хувааж авч үзсэн байгаа. За, эдгээр арга зүй авч үзэхдээ сурах орчны зохион байгуулалт, сургах үндсэн арга, багш оюутны харьцааны онцлог, нийгэм соёлын нөлөө, мэдлэг эзэмшүүлэлт, танин мэдхүү ба мэдлэг олж авах арга, багшлахын арга, ёс зүйн асуудал гэсэн 8 үзүүлэлтээр харьцуулан тэдгээрийн давуу тусгагдлын талуудыг бол тайлбарласан. За, мөн педагог, андрагог, хьютагог зэрэг сургах арга барилын талаар харьцуулан судалж өөрийн үйл ажиллагаандаа хэрэглэх ур чадварыг эзэмшгэх нь дэмжлэг үзүүлнэ. За, багшлахуй өөрөөр өгөөжтэй болох чиглэлээр уламжлалт, лекц, семинар, лаборатори, практикийн хичээлийг явуулах арга барилаа олон баяжуулж, усалсан сургалт, дангаруу сургалт, хөдөлмөрийн сургалтын талаар мэдлэг чадвар дадлыг энэ хичээлээс эзэмших болно. Түүнээс гадна хичээл заахад тустай бүтээл чаргуудын талаар тодорхой мэдлэгтэй болно. Та бүхэнд амжилт хүсье.